боловсролын тухай хувьд зааснаар боловсролын санхүүжилтэнд улсын төсвийн жилийн орлогын 20-оос доошгүй хувийг зарцуулах ёстой хэмээжээ. Монгол улс боловсролын салбартаа зүүн Азиа, Номхон далайн бусад орнуудын дундаж дотоодын нийт бүтээгдэхүүний 3.2%-тай тэнцэх. За мөн бага орлоготой орны дунджаас дотоодын нийт бүтээгдэхүүний 3.1% буюу их хэмжээний мөнгийг зарцуулж байна. Хятад улс дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ зөвхөн 2%-ийг, Оросын холбооны улс 2.9%-ийг боловсролын салбартаа зарцуулж байхад Монгол улс 7% буюу бараг 2 дахин их хэмжээний мөнгийг зарцуулж байгаа юм а. Үүнээс харахад Монголын төр боловсролыг тэргүүлэх салбар хэмээн анхаарч байгаа мэт боловч энэ наад захын хүн ам зүй, газар нутаг, суурьшилтын онцлог зэрэг хүчин зүйлсээсээ шалтгаалаад чанарт өөрчлөлт өгөх бодит хэмжээний тоон үзүүлэлт биш байгаа юм а. 2010 оны байдлаар Монгол улсад боловсролын салбартаа зарцуулж байгаа хэмжээ нь 18.1%-тай тэнцэж байгаа нь өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулахад доогуур байгаа боловч хөгжиж байгаа орнуудтай харьцуулахад өндөр үзүүлэлт гарч байна. 2012 оны судалгаагаар өрхүүд нийт зардлынхаа 6.9%-ийг боловсролын хэрэгцээндээ зарцуулдаг байна. Боловсролын салбарын санхүүжилтийг он оноор нь харьцуулж харъя. 1992 онд 120.9 тэрбум төгрөг байсан бол 2002 онд боловсролын салбарын санхүүжилт 186.2 тэрбум төгрөг буюу 1.5%-аар өссөн байна. Харин 2003 онд боловсролын салбарын санхүүжилт 185.7 тэрбум төгрөг байсан бол 2013 онд энэ тоо 326.2 тэрбум төгрөг буюу 10 жилийн хугацаанд санхүүжилт 1.7%-аар өсчээ. Өөрөөр хэлбэл боловсролын салбарын санхүүжилтийн бодит хэмжээ 1992 оныг 2012 онтой харьцуулахад 2.7%-аар өссөн үзүүлэлттэй байгаа юм. Түүхийг эргэж харуул 2014 он хүртэл боловсролын салбарын төсөв нэмэгдэж байсан бол 2014 оноос эхлэн тогтмол буурсан юм.